Бүх нийтийн бэлэн байдал зарласантай холбоотойгоор сүүлийн өдрүүдэд Улаанбаатар хотоос гарах хөдөлгөөнд хязгаарлалт хийсэн билээ. Монгол улсын шатар сайд, Улсын онцгой комиссын дарга Содбаатар болон холбогдох төрийн байгууллагуудын удирдлагууд Улаанбаатар хотын шалган нэвтрүүлэх товчоодын нөхцөл байдлаа танилцлаа. Улаанбаатар хотын одоо тойрсон гол постуудаар орж байна. Энэ постны гол өнөөдөр бол бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилцэнтэй холбогдвол Улаанбаатараас гарах хөдөлгөөндөр хатуу хяналтаар хязгаарлалт хийж байгаа. За орох хөдөлгөөн талд голомттой бүсээс ирж байгаа хүмүүс дээр бид нар гол хязгаарлалтуудыг тавьж байна гэж холбогдсон албаны хүмүүс хэлж байна. За тэр дагуугаа яг газар дээр одоо хангалт хэрэг байна. Газар дээр ажиллаж байгаа төрийн албаагчдын хоолунд байрлах байр, төрийн албаагчдын одоо хэрэгжилж байгаа нэг удаагийн хамгаалах хэрэгсэл, мөн одоо масок, халуун хэмжих багж хэрэгсэл гэдэг ингээд хангалттай нөөцөл улсын төсвөөс өгж байгаа. За аймаг орон нутгуудад эрүүл мэндийн салбарт гэж салбар салбарт нь бид нар тодорхой хөрөнгө мөнгөний шийдвэрлсэн. Яг энэ газар дээр ажиллаж байгаа хэрэг одоо тэр албаагчдад энэ одоо хангамж хэрэг байна гэдэг нэгдүгээр шалгаж явж байна. За хоёрдоорт ер нь нөхцөл байдал яг одоо энэ хамгаалалт хийж байгаа нөхцөл байдалтай холбогдлоо иргэдийн хөдөлгөөний нөхцөл байдал ямар байна аа. Иргэдээс гарч байгаа гондол сандуудыг хэрхэн шийдвэрлэх вэ? Энэ бүх нийтийн бэлэн байдал зэрэгцэн шилжсэн энэ зэрэг шилжсэн энэ үед бол одоо тусгай журмаар төр журмаар зохицуулагдж байгаа. Тэгэхээр төр журмын зохицуулалтын ажлыг бас газар дээр нь ямар хөө байдалтай байна. Тодорхой зүйлүүдийг бид нар үүрэг даалгавар гэж үүдэн. Тухайлбал одоо эрүүл мэндийн шалтгаантай тийм ээ онцлог шалтгаантай ярьж байгаа иргэдийг Улаанбаатар руу нэвтрүүлэх тусгай журам байдаг. Энэ бол бүр хуультай. Тэгээ өмнө нь одоо бас энэ тохиолдол гарч хүний алтай мэрсэжсэн. Тийм учраас эрүүл мэндийн салбараас энд ажиллаж байгаа хүмүүс за бусад одоо хүмүүс иргэдэд одоо хүндрэл хэрэгдэл учруулахгүйгээр гэхдээ тавьсан одоо төр журам шаардлагын нөхцлүүдэд хатуу одоо мөрдүүлж ажиллах нөгөө талаас иргэдэд хүндрэл учруулахгүй байх үднээс тодорхой асуудлуудыг шуурхай штабтай ярьж нийслэлийн шуурхай штабтай холбогдох одоо хүмүүстэй ярьж шуурхай шийдвэрлэж явах уян хатан шийдвэрлэж явах чиглэлээр бас тодорхой үүрэг даалгавар өгч байна. За зарим постууд дээр бол нийслэлийн одоо хөрөнгө оруулалтаар за улсын төсвийн хөрөнгө оруулалтаар тодорхой бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа. Тухайлбал баруун төрөний пост дээр ихэд нийслэлийн хөрөнгө оруулалтаар мал эмнэлгийн байгууллагын одоо өмчлөлөөр энэ томоохон бүтээн байгуулалтын ажил хийгээд одоо улсын комисс ажиллах хэвээр. Энийг яралт авчих юм бол бид нар орг хөдөлгөөн дээр орж байгаа машинуудыг 7 орчинд ариутгал хийх 7 орчинд одоо төрийн үйлчлэгийг үзүүлээд иргэдийн нэвтрүүлэх нөхцөл болон бүрдэж байгаа гэж харж байгаа. Яг энэтэй адилхан бусад болсод төр чинь шаашдаа ийм хөө хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэдэг нь холбогдох байгууллагын хүмүүстэй газар дээр нэг хэлж байна. За ер нь бол постн дээр ажиллаж байгаа мэрэгжлийн ханаас онцгой байдал цагдаагийн байгууллага эрүүл мэндийн байгууллагын ажилчдын бас одоо хангалт байр суудлын дулаан байх дулаацах байр суудлын асуудал хэлээд нөхцөл байдлуудыг газар дээр нь харж явж байна. Тодорхой салбарын байгууллагын удирдлагууд бас дарж явж байгаа учраас газар дээр зарим асуудлуудыг шийдвэрлэж чиглэж явж байна. Улаанбаатар хотоос орон нутг руу хүнс, шатхуун, ийм имлэгийн хэрэгсэл ачсан тээврийн хэрэгслийн жолооч, буйны ажил зэрэг хүндэтгэн үзэх шалтгаантай иргэдэл бисийн ар шинжилгээ өгч явах юм. Халдвартай аймаг Сумаас Улаанбаатар хотод ирэх бол PCR энэ аппарат байхгүй бол төрөвчлсөн онцлуураар шинжилгээ өгнө. Халдваргүй аймаг Сумаас ирэх иргэд асууж бүглэн нэвтэрч байна.